Хай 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 хай. Манай Будапешт Мажорын капсулуудыг задлаа явж байгаа. Одоо бүх map дээр gold унтал нь капсул онгоцож байгаа. Энэ удаа болонгууд бид нар Mirage дээр gold унах чинь. Ямар gold унах нь харцаа. Mirage те. It's gonna be easy. Хоёр заяа gold той юм шүү. Оо, Монесиг эхэлж байна. Болж байна. Ropz gold авмаар байна. Дандаа. Наа Ropz Gold Monesy энэ тэр унах гээд байна да. Юугаа дарчуулаа? Перфермо дарчуул. Аа, Vice-аар үргэлж барьсарай гэж юу. За, тэгвэл бастай. Энэ 11 капсул дунд Ropz Gold хэрвээ унах юм бол confirm дарлаа. За болсон. Төгсөө, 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 төгсөө. Оо. Чамаас гуйх гуйлт байна. Яа гуйлт? Би 21 танаад тооно шүү. Оо, тэгээд. Гэхдээ зураг авалтын өдөр чинь та газар чинь танахтай ойрхон юм биш шүү дээ. Маргааш нь 21-ний орой танаад тооно шүү. Орой танаад тарай хонсон амар юм биш үү? Танаад хончих юм бол хажууд шүү дээ. Зураг авалтын газар. 21 юу шүү дээ. Биш юм уу? Are we leaking this shit? Ой. Юу болоод байна? Оо, тэр чинь guys. Бараг манай хажуу мажуу ирээд ирэх бүр. Оо оо оо. Энэ хорлоо чинь YouTube champion зураг авалтын газрыг leak лээ шалаа. Sorry City Food. Ээ. Йоо, Нико гол. Йоо. За, мё. Унтаад өгмөр байна. Vice чам руу явах сүүлчийн капсул. Ropz Gold. За. Нэргээс унаач шаах вэ? Байсгүй. Чандаа чам үгүй мэдчихэв намайг. Явуулч бодно шүү дээ. Чамаа буцаагаад өгөх юм мэдэж байна. Буцааж өөрөө гэж бодож байна. 3 2 1 come on. Boom. That sounded like Bailey. What? How do you know? Том хутга унахаар ингэж дүн гэж дуугардаг юм билээ. Тийм. Би бүр сонссон. What? Нэрнгэсээ. Нэр нэр. Тэр нэрнгээсээ Vice унахад чинь гоё дуугарсан гээс тээ. За. А типхээр би одоо дооно нэхэд амхад ч одоо биста. Шууд хаан бак оруулж илаа шүү. I want tip I want tip. Not Bowie, that's good. Not Huntsman. That's a good sign, boys. Тэ чи гарч илээ. Алло, алло. За байж байж одоо new item-ийн яг доор нь Яг доор нь бадaltaй байгаа. Ой. Сая сая Өөрөө jinx-сэн сая Emerald байх чинь өөрөө Бейли дуугарчлаа марчлаа солиош. Үгүй ямар бэлэг ажиллах юм? I think that's amphibious. За одоо доороос нь шаана байж доор. За доороос нь. Яа. Гар байна. Oh, we will load out. Аа шээ. Үсэг зогсох байна. Нэгэн байсан. юм байна. Нэг тодорсон цэнхэр юм байна. Үгүй энэ хуруу гараад ирчихжээ boys. Тэр хуруу байсан бол наа чи харагдахгүй шүү дээ. End wraps чинь юм доош харагдахгүй шүү дээ. Зүгээр наа чи S үсэг харагдана. Зүгээр бити бити тэгээд S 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 Яа. За D D D D D D драйвер дээр. H үсэг биш шүү. А H. Яа. За окей. Яа. Хуруу байжээ. Наа чи 30 минут дүнжин шүү гэдээ ч биз. No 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 no. Үгүй Vice хойноос хийж байгаа trade up штэ. Яг шаана. No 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 no. Vice хойноос дахиад trade up хийсэн шүү дээ bro. Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. CDS гэсэн кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л өөрчлөсөн skin ээ солих арга олохгүй бол Баян swap-тай танилцсан. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS кодыг ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. No, I believe in Ropz Gold. Зиво зиво зиво. Завгүй идтэй байна тэгээд. Үн гараагүй бааштай. Аа нэр тийм шүү дээ. Капсулаар байхгүй нөө. Лацнараа. Ropz-ийн энчээ байна. Наа чи бүгд 0 гэж заагаад байгаа яаж байгаа. Угаасаа энэ чи хийгээгүй дээ нөгөө багтай үед нь хийгээд амжсан хүмүүс л. Дас капсул нэ байхгүй юм биш. Fuck. Дүн. Ropz Ropz Ropz. Gold gold gold. Oh, зиво. More зиво. Доллон авахулсан байгаа биш. More зиво, more зиво. Гүйлх чинь гандаа ороод өөрийнх нь нэрийг иш завгүй гэлцсэн юм биш үү? Да нэг ламдаа. Ламда маань хэн гэж хэллээ? Завгүй гэж энэ чинь бэлээ. Боцоо уурлаа л. Төгсөө бислаас болж trade up яраад хийчлээ. Гээл. Хүү өстө Монсын хоолоо. Энэ яа? Хоших гай. Манай чи damage авсан. Миний авцаа өгш. Би авцаа. Аль хэдийн орцсон өгш. Damage is already dealt, man. Анда хоол Шууд тракторын Моносын хоолоо унагааж штэ. Гой гой. Шараар орж ирсэн сая. Pure эргүүр. Гэрлүү гэдэг бичгээ өгш. Тэгээ буцаалах. Аа, bro лонгол. Аваагүй зүгээр ээ. Зүгээр аваагүй зүгээр аваагүй зүгээр. That's good shit. That's good shit тий. Okay. Оо, сая хэн байсан бэ? Энэ байсан байсан. Хэн байсан бэ? Амар хэсэг л харагдсан да өста. Аа, Spinx нэ. Okay. Spinx бол хэн дамаатай юм бэ? Аа, Нико гол. Шааж байгаа. Gold, gold, gold. Тэр аль нь Ropz, Ropz, Ropz. Авчив өста юу вэ? This shit is not алим man. 95 угаа шаадна. Аа шаа. Я ямар брэнд алимны juice юм хог автай. Үгүй өста нэг харж байгаагүй л нэг маа уучлаа. Цэнхэр өнгөтэй нэг хайрцагтай 2 литрийн ундаа байгаас тэр хог шүү. Тэр Польшийн хамгийн хямдхан ундаа өстой. Орныхоо доогуур хайрцгаар жигдэг байсан. Монголд ирсэн 20 мянган голоо шатсан ой. Би бүр шок ой. Монголд байгаа хамгийн үнэтэй ундаанууд нэг болцсон тишээс ой. Тэр Польш бүр ингээд бүр зүгээр л нээрээ уснаас хямдхан ундаа байсан байхгүй юу? 2 литрээрээ юу лээ 900 төгрөг ч лөө тэр хавьцаа байсан. Монголд ирсэн 10 хэдэн мянга болцоо. Одоо 20 мянга болцсон байхаа. Зараш шүү тэ. Каприсан биш ээ. Зүгээр цуг сууж ирсэн л тэ миний өгш харил шаатлаа вэ. Тэгснэ гарснаа караоке ороо шатчих хүмүүс гөөлгөнүүд. Караоке бүр орохгүй шүү дээ. Чи хоёр завгүй унгаацнаа чи бүгдээр чам дотроо хараад сууж байгаа шүү дээ. Тэ амар шааж тэ донктой завьтай. Наа бүгдийг шаасан. Одоо дутуу Ропз байгаа. Моноси. Молодой энэ гурав үлдсэн. А Ропз өнгөрсөн. Тэ. За орлоо юу хийгээд байна? Орлоо нэг ганц тоглолцоод болиод нэг өөр юм хийгээд тах юм. Үгүй нэг охинтой танилцсан юм аа. Яа. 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 Охинтой бичээд байгаа шүү. Орлоо найз нэгтэртэй шүү дээ. Оо тийм үү. Тийм шүү дээ. Тэр л чаталж хийсэн байж штэ. Би таньтай бидтэй пизда. Яа, сая үгийг бол те найз охин сонсол хорлоо толгоогүй шүү дээ өгшөө. Үнэн шүү. Нэг нь тэгэл гэлээтлэл Энэ хийсэн дуун дээр хэдэн биел гаргах гэж. Хийсэн дуун дээр нийлээ. Зөв шүү. Real ирээдүй шүү. Мань 3 жилийн өмнөх ажлын төлөвлөгөөгөө харсан ч л зүгээр real shorts хийх байдаг шаасаа. Тэрийг надад зүгээр хамгийн амар. Another donk. Тэгээ тэрийгээ саяхан 3 сарын өмнөөс л хийж эхэлж байна. Йоо гадаа амар ш хоол shit. Монголын өвөл hardcore ёстой. Hardcore vibe шээж штэ. Тэгээ чи өвлийн гутал мутлгүй ёстой. Масаа скет мэт гараа шаасан шүү. Гөлөг боллоо. Яагаачгүй болоогүй штэ наа чи. Харин тий 2 сар ч бүр амар. Oh god унгаасаа. Мираж goal easy. Чимпхат ёстой. Бидний шилмэл шаацсан. Уруул шаацсан байгаа юм шүү дээ наа чи. That's easy goal, boys.